Арим энэ хөргийн үзэгчтэй за Core Night нэвтрүүлэг өнөөдрийнхэн дугаарыг үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. За уг нэвтрүүлэг маань бол мэдээ шинээр төрөн гарч байгаа уран бүтээлчдийн хийж үтээж байгаа олон сайхан уран бүтээлүүдийг бол та бүхэндээ хүрхийг за тухайн уран бүтээлчээс танилцуулахыг бас л зорин ажиллаж байгаа. За өнөөдрийн маань уран бүтээлчээр бол мөнх мандах маань хөрөлцөн ирсэн байгаа. За арим энэ хөргийн. За тэгэхээр мөнх мандахын маань хувьд яг одоо хоёуланг нь үзэж байгаа үзэгчт маань за яг ямар мэрэгжлийн хүн байгаад байна уу? За хэдэнээс хойш юу нь бол ковер хийж эхэлсэн бэ гэдэг. Маш товчхоноор хоёулаа бас гоё үзэгчтэй танилцуулбал өөрөө. Ер нь бол хөгжмийн багш мэрэгчлэлтэй. Тийм, соёл урлагийн сургуулийг 2018 онд хөгжмийн багш шаардаж гисэн. За юм байгаа. Дуулахын хувьд бол би Багдад их аягүй дуулдаг байсан. Тийм, анх сургуулийн нөгөө урлагийн үйлчлэгээр л нэг ганц хоёр дуулж байснаас их айхтардаг гэж тэмцээн уралдаан амжилттай орчдөг гэсэн хэрэг дуулж байгаа. За тэгэд ерөнхийдөө оюутан болвол анх багаагаар дуулж эхэлсэн юм. Тэгэхэд ковер дуу бол ерөнхийдөө саяхнаас ингээс өөрөө сонирхоод хүмүүс бас хөргөхийнсэн гэж боддог байсан. Сонирхлоор хийж ганц хоёр хийж эхэлж байгаа. Мөнх мандахын маань хувьд яг 3 сарын 8-нд л яг нөгөө ээжтэй зориулаад ээжийн тухайд дуулсан. Тэр дуу бол бүр үнэхээр сонссон хүн болгон яхан аргагүй чиг сангалзах, хайрлах, инкрилэх чиг дүмгүр тэр мэдрэмжийг тул өгч чадсан. Тэр бас тэр дуулах авьяас хөгжмнөөс гадна одоо дууруу болов үнээрсэн хайлж орч чадж байна л гэж бодож байна л да. Тэгээд тэрний яасан бэ гэхээр ерөнхийдөө 3 сарын 8-нд болоод ээжтэй бас баярын мэд хүрчээ. Манай ах бас хөгжмөн биш байхгүй. Оо тийм үү? Ахтайгаа би одоо Эрдэнэтэд хөгжмийн сургалт явуулдаг. Тэгээд ер нь ахтайгаа хамтраад би л ахаа ээжтэй мэдлэгээ төшөлт тийм бас нэг урлагийн хүмүүс байна да тийм бас урлагийн энэ урлаг тайртай юм чинь бас нэг дуугаар дамжуулаа ээжтэй бинт хүрэгий яа. Тэгээд ерөнхийдөө яг тэр нэг өдрөл хийчихсэн. Хүмүүст айгүй ингэж дуулахта дууныхаа үгийг л хүмүүст айгүй ойлгоосаа гэсэн үгнээс айгүй тул дуулахыг хичээдэг. Дуучин болгоны бас нэг онцлог гэж байдаг шүү. Эсвэл нэг хөгжмөр одоо илэрхийлээд тийм өөрийгөө илэрхийлэх хүсдэг бол зарим уран бүтээлчд яг үгэн дээрээ илүү яг энэ үгээр одоо тийм таныг тодтогч өгж байгаа таныг ингэж ааш үг гэдэгийг илүү илэрхийлч чаддаг уран бүтээлч байдаг. За таны хувьд цаашлаад одоо ковер дуунаас гадна өөр нэгсэн бас уран бүтээл хийхийг бол зорж байгаа. Дээрээс нь яг ямар төрлийн жанрыг ер нь баримталж? Аа. За би ерөнхийдөө бол тийм pop mic-ийг уянгын тиймэрхүү жанр ардуулаа гэж боддог. Зарим одоо ковер дуулдаг залуучууд маань дийлэнхтэй зарим нь бол данс солоос илүү хасалдаг ч юм уу тийм ээ тэгж дуулдаг юм лээ. Таны хувьд яг одоо цагштай эмхтэй бас нэг тавтрагч гэдэг юм тийм болоо. Тий, ер нь эхлээд бол өөрөө ингэ сайхан сураад л гэж. Цаашдаа тэгээд хамтрыг гэсэн хүн байх. Бас гоё шүү дээ тийм шүү дээ. Яг одоо нэвтрүүлгийн маань үзэж байгаа үзэгчд маань нэг одоо сайхан тоглоо суудсан. За яг энэ залуу маань ямар уран бүтээл хийх юм болоо яаж дуулт юм болоо гэж сонирхч байж магадгүй энэ удаад хоёлаа нэвтрүүлгийн эхэнд яг ямар уран бүтээлээр за нэвтрүүлгийн эхэнд би нааги дуучин наагийн cover girl гэдэг энэ дууны үг маань айгуу надад айгуу гоё санагдсан эмхтэй хүмүүсийг айгуу гоё бүр хамгийн сайхан нь хамгийн сайхнаар байж болох хамгийн сайхан гэж тийм илэрхийлсэн учраас тэгээд энэ тэл нэвтрүүлгийг үзэж байгаа бүх эмхтэйчүүдтэй дуг зориулахыг хүсэж байна гэхдээ үгийн сайн сонсоорой гэж бас хэлмээр байна. Цаасаал гэж чадахгүй юу? Харах тусам гэрэл цацарч гэрэлцэх юу? Онцгслэнгээ гайхуулж өрөөлөө бодход чинь дэлхий бишээ. Цэгийг үлхээд өөрхийнийч нүч амад хэрэггүй байгалыг хахмара байгаа бүх сахнара чамайг үтээж үзэх нүдэн бин үгсэн гом үзүүлэх гэж дэлхий төрөө юу хайр гэрэлт их охин тингээ харц будам төрхөө байхуу дүү гарахгүй юу бодох тусам зүрх дутлж бүлэглэх юу дүр царай төсний чин цаан дур буудаан төрөх чин би хонгор мэн
Ертөнцийн уян долгон Ёр бүсийн үзэгсэн тэгэрэлдээ Тэвэрэлч нар чимши Тэнгэрийн годайгэн шиг зүрхийг мэн булаан Үзэх нүүдэн дэн үзэгсэн гон Үзүүлэх гэж дэлхийг түрөө юу Хайр гэрэлтэх охин дингээ Хас булаан түрхөө гайхуу хайр зурм үгэрээ зүрхийг минь булаа мэдэрч чадах хайр эмээс савн мэдрүүлэх ёо үзэх нүүдэн бин үзэсэн гоо үзүүлэх гэж дэлхийг түрөө юу хайр гэрэлтэх охин тэнгээ Вау, ямар үнэхээр ямар гоё юм бэ. Ер нь ингээд яг энэ уран бүтээлийг өмнө яхаа сонсч байсан ч гэсэн яг ингээд үг бүр дээр нэг детальчилж бүр ингэдэггүй. За үнэхээр аялгуу сайтай ингээд нэг юм гоё уйсаж сонсч байсан бол энэ удаад илүү яг нэрээ таны хэлдгээр үгэн дээр нь илүү бүр яг ажил сонслоо. Маш гоё уран бүтээлийг үнэхээр сайхан дуулсан байна. Бас баяр хүргэе. Уран бүтээлч хүний хувьд бас дотроо нэг би яг ийм төрлийн уран бүтээлийг ер нь хийхэд айгүйх зорддог доо. Яг энийг л хийчихвэл ерэн болондооч гэдэг юм уу ингээл ингичхийнсэн даа гэсэн нь бас нууцсан бодлоод аявих байдаг л да. Тэгээд ерөнхийдөө хүмүүс нэг яг дууны үгийг нэг айхтар сонсож ойлгож сонсдохгүй юм шиг санагддаг. Тэгээд тэр бүгдийг л хүмүүс ойлгох юм тоолд. За за тэгээд маш их баярлаа. Залуу уран бүтээлчийн хувьд тийм ээ өөрөнгө гэсэн бас орон зайтай өөрөнгө гэсэн өнгө төрхөөр яг энэ одоо урлагийн салбарт бас хүч төрөн гарч ирж байгаа бас баяр хүргэе. Тэгээ илүү олон сайхан уран бүтээлээр олон сайхан залуучуудыг бас урлаг гэдэг зүйлээр сайхан зүйлд бас тавмгайлж яваарай гэдэг бас. За маш их баярлалаа. Хөтлөг үзэгч та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. За мэдээж мөнх мандахын манд дараагийн сайхан уран бүтээлийг хамтдаа хүл авцгаая. Наран нада Зигис хөмил гих нуурын манлаар Зэрвис зэрвис салх тоглоо Эмин ганцхан нутаг чамдаан Чин үнэн ч хайртайгаан Алтын наран сонстолдуулж Чамдаан бихилие Ганцхан заяах нутаг минь та билээ, та билээ Олон оддын доогуур, оргил улсын дээгүүр Очих ирээдүйн зүг хүсэл харин Тэглэр үтсэн бухур мээн Удам шаргал талын дэгүүр Уртын дүүг шиг татаад Уйын зэрэглээд их алсын алсаад Урт холын бодол хүрөөд Алсын ирээдвийн хүсэл чамдаан Игних түнэн ч хайртайгаан Альмэн саран сонстолдуулж Энхри чамдан хилие Гал хайримэн Эрднийн дээд та билээ
ганцхан заяах нутг мен та билээ та билээ та бүхэнд маш их баярлалаа. За дараагийн бас нэг уран бүтээлч маань бол баяр сайхан. За энэ өдрийн мэндийг хүргэе. За сайн мэндийг хүргэе. За яасан сайхан даруу хүн, дөлгөөхөн. Тэгэхээр баяр сайхны хувьд бол бас л муу адилхан сошиал дээр маш олон хамталттай уран бүтээлүүд их байдаг. За ялангуяа сая сүулт нэг энэ гоё цасмас бударсан үүтэй нэг айгуу гоё дуунууд нь байгаа гэсэн. Ер нь бол яг ямар мэрэгчлэлтэй хүн бэ? Яагаад яг ийм дууруу халиа дурсах вэ? Би ч өөрөө тамирчин. Чөлөөтхийн тамирчин. Тэгээд ер нь багасаа бүхэд дуртай тийм хүүхд байсан. Тэгээд одоо ч хүртэл байлдж байгаа. Тэгээд дуунд олугасаа салчгуугасаа хэдэж гарч чаддгүй. Дуунаас бол хэдэж гарч чаддгүй. Дуунаас маш их гоё мэдрэмжийг авдаг. Мэдээж мэдрэмж бүх зүйл байга учраас тийш ингэж бүгд ингэж дурлаж хайрлаж ордог л ахал та тий. Тэр ер нь баяр сайхны маань үед яг хизээс эхлээд яг одоо дуулаад за би ер нь гин дур ингээд дуулчвал болох юм биш үү гэдэг өөрт юм кока яасан. За ер нь бол 2 жилийн өмнөөс л нэг гоё дуулъя да гэж бодвол дуулаад cover more хийсэн. Тэгэл саяхан нэг бэлтгэлээ хийж байгаа л нэг найзтайгаа бэлтгэлээ хийж байгаа л за ингээд хоёул ганц дуу дуулчихъя гээл тэгэл дуугаа дуулаад тэгэл хажууд нөгөө манай бэлтгэлийн эгч манаас бичлэг хийцээсэн. Тэгээд оройн очоод ингээл цацагдсан байсан. Тэгээл ингээл явцсан шүү дээ. Тэгээл ирч ирээл явцсан шүү дээ. Өөрөө ч мэдээгүй тэгээл амар олон үзэлттэй дуу болцсон. Тийм. Нутгийн дуу байсан. Одоо буурал дарганы нутг гэдэг бал дарганы дуу байсан. Тэгээд тийм. Тэгээд буурал дарганы нутг бусдын нутгад хүч явнаа. Чиний өгөөд гэдэг дуунууд одоо ер нь агай гоё хандлттай. Тэгээд хүмүүсээс маш их гоё мессеж ирдэг. Гоё гоёч ер нь л их хөвчлэн дандаа гоё гоё өгнөд ирдэг гоё мессеж ирдэг. Тэгэхээр мэдээж яг одоо ингээл одоо шийдэл яг интернет сошиал дээр тавигдсан дараа хамгийн их айцтай байдаг юм нь яана хин нэг нь таалагдахгүй сөрөг зүйлэрч хөлөө яах бол гэдэг зүйлээс хайж байгаа. Айхгүй байхгүй. Ерөөс тиймсэн айдгүй шүү дээ. Тэгэл ингээл уншаал юм байж лээ тийм ингээл айчдаг тийм. Спорт үний бас нэг төсөр төвчээр авчих байна тийм. Угаасаа спорт ч гэсэн яаж яалагддаг тийм. Угаасаа юм гэдэг чи хоёр талтай шүү дээ. Муулдагч юм байна, сайлдагч юм байна. Тэр болгоны тэгэл би өгшөө гэдэг бол хаач хөрөхгүй шүү дээ, хол явахгүй тийм. Ер нь уран бүтээл, ялангуяа урлаг, дуу гэдэг зүйл бол хүнийг нэг юм ирээнтэн бараатын хэцүү цаг үед бол нэг тийм гоё, сайхан байлгах, эсвэл тайвшруулах ч гэдэм тийм. Одоо орчин үеийн залуучууд бас нэг айхтар тийм алкогол гэдэг зүйл хэрэглэхээсээ илүүтэй бас хөгжим, урлаг гэдэг зүйл рүү бас ингэ илүү хошуурах ч юм уу, давнгаа ороод ч байгаа юм уу. Тэрүүгээр бас өөртөө тайвшрал авах. Тийм, ер нь бол тийм урлаг гэдэг ч юм уу санаасаа гоё. Тэгээд ер нь бол одоо залуучууд зарим залуучууд шүү дээ, зарим л гэж ярьж шүү дээ. Зарим залуучууд ч одоо ингэ сэтгэл санаа ингэ сонь байхад ингэ
ахиолын төрлийн юм ингээд хэрэглээд ингээд очимо. Миний хувьд бол тийм байдгүй. Аа миний сэтгэл санаа зүгээр нэг ингээд ямар нэгэн шалтгаанаар сэтгэл санаа тавгүй байлаа гэж бодоход би зүгээр гитара барайл дуулдаг. Тэгэл маш гоё. Ингээл гүнзгий амсгаал тэгэл бүх юмаа тэгэл яг л ингээл амьдралын буцаа хиймээ ихтэй ороол. Тэ. Зөв зөв. Тэгэхээр яг чиний энэ гоё гих энэ гоё мэдрэмжийг яг одоо хоёлаас үзэгчтэй өгөх төхөө. Тэгэхээр хоёул яг ямар уран бүтээлээр энэ гоё мэдрэмжийг өгөх вэ? За чиний өгөө тэгээд тэр цаснаар дуусан дуугаа явчихъя гэж бодож байна. Яг тэгэхээр одоо хаврын үйлрэл. Тий хаврын үйлрэл болж байгаа хүмүүс яг нэг гоё ийм орлын төвшөндө их юм уу? Яг нэг гоё төвшөндө очсон байгаа. Тэгээд тэр дуугаа дахин хөргийа. Ямар гоё юм бэ? Нэрээ ингээ яасан чи яг юм нэг тийм гоё тайвширлж гэм үү? Тэгсэн мөртлөө нэг тийм цаагаар юм бодгцсан. Үнэхээр гоё уран бүтээл байна. Тэгээ бас өөрийн гэсэн өнгө айстай. Аа үнэхээр гоё дуулсан байна. Бас баяр хүргэе. Баярлаа. Тэгэхээр бас хоёулынх нэвтрүүлгийн мэдээ залуучууд маш их үзэж байгаа. За тэг урлаг ялангуяа дуугаар бүх насныхын энэ зүйлийг сонсдог. За цаашлаад яг ямар зорилготой байгаа, ямар төрлийн жанраар юу уран бүтээл хий гэж бодож төлөвлөж байна. Хөрөнөөл миний дуулдаг төрөлх юм бол хвчлэн дандаа поптууд болдог. Бид нар нэг юм нэгдмэл нэг юм байдаг off voice basking гэдэг нэг юм клуб байдаг аахгүй. Бид нар ингээд нэг клуб байгуулад тэгээд тэндээ ингээд гадаа ингээд гудамжны урлаг гадаадад одоо гудамжны урлагч амар хөгжсөн шүү дээ. Манай Монголд бол төдийлөн тэгж айгүй дэлгэрч чадаагүй байхгүй. Тэгээд тийм хүлээж авах нь айгүй сонир болцсон. Бид нар тэнд гуйлг гуугаагүй тэнд зүгээр соёлыг төгөөж байгаа байхгүй. Бид нар дуу хөгжмөр хүмүүс соёлыг төгөөж байгаа. Тийм учраас залуучуудаа хандаж хэлэхэд хорц уршлаар биш микрофон барьж нөхрөлье гэж уриалмаар байна. Аа яваагаа юм бэ tie. Тэгвэл яг одоо төгсөн мэдээж нэвтрүүлэг маань бас өндөрлөг төгөж байна. Тэгэ мэдээж энэ нэвтрүүлгээр бид нар чи 70 уран бүтээлчдийнхаа хийж байгаа уран бүтээлийг хүн болгонд хүрэхийг хүсэж байна. Мэдээж хийж бүтээж байгаа зүйлийг бид нар дэмжиж ажиллах маш их дуртай байдаг. Тэгэхээр залуучуудаа зориулаад одоо хэл яг ямар уран бүтээл хөрөх вэ? Залуучуудаа зориулаад орчин үеийн киноны дуугаа хайр эмзэх ингээд tie. Юуны хайр эмзэх шүү дээ. Юуны хайр эмзэх. Тийм, хүний сэтгэл зүрэх гэдэг чинь маш том зүйл үүдэг гэж боддог. Тийм. Тэгээд энэ дуг бүх сайхан усуудаа
зориулъя. Ялангуяа эмэгтэйчүүдэд зориулъя. За, за маш их баярлалаа. Тэгэхээр ийм сайхан уран бүтээлээр за дээрэс нь олон сайхан уран бүтээлүүдийг гаргаад олон сайхан залуучуудыг тийм ээ сайн зүйлд бас уриалаарэ гэдгийг бас хүсье. За, баярлалаа. Хамтдаа суудагч та бүхэндээ маш их баярлалаа. Cover Night нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Өнөөдөр явуулах юм бол бас шинэхэн залуу уран бүтээлчдийн мэдээлэл, за сонирхолтой яриг та бүхэндээ хүргэсэн байгаа. Дараагийн дугаараар ирвэл та түр баяртай.